Ja, Gott. Ach, na schön. Tja, Монголчуудаа Монгол их орныг нь танилцуулдаг сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Сэлэнг аймгийн Цагаануур сумаас бэлтгэн хүргэж байгаа. За, Цагаануур сумынхаа соёлын төвийн эрхлэгч Бихо Тахтайгаа уулзч байна. Ингээд бас олон жилийн дараа дахиад Тахтайгаа учин золрлоо. Тэртээ 2000 тэртээ ч байхгүй те. 2008 9 онд NTV телевизийн мартагшуу намар гээд реалити шоу тийм ээ мартагшуу намар 2 гээд Цагаануур суманд одоо урлагийн хитэн нөхдүүд ирж нэвтрүүлэлт оролцож исэн 10 хэдэн хоног. Тэгээд л тэр үеч одоо идэрч авхлан за одоо жамуух дуучин за тэгээл дижитал эрка за тэгээ бас залуу сайхан жүжигчд ингээд нилээ нэг хичнээн нэг 10 орчим тооны хүмүүсээ байсан баха. Бид ч нэг Цагаануурт ирээл тэгээ нэвтрүүлэхээ төгсгөлд яг энэ соёлын төв дээр бас хаалтын шоу арга хэмжээ хийжсэн. Тухайн үед одоо Цагаануур сумын олон сайхан залуучдод энэ чинь заалгч ичгэн битүү ингээд. Тэгээ бид нар чинь сайхан тоглолтоо хийгээд тэр тоглолтыг бас би хөтлөж байсан. Ахмад тэгэхэд бас яг соёлын төвийнхөө эрхлэгчээр бас байсан тийм. Тэгээ ажиллая гээл бид нартай хамт сайхан нэг оройг бас урлагийн сайхан арга хэмжээг хамт зохион байгуулад ингээд сумынхаа ард иргэдийн нэг орой их сайхан баярлуулсан тий. Одоо тэр чинь тэгэхээр ч одоо 12 жилийн өмнө. Тийм баг 12 жил. Тэгээ 12 жилийн дараа бас энэ Цагаануур суманд ирээд бас энэ би ч өөрөө урлагийн хүн болохоор чинь ингээд соёлын байгуулт дотор орж ирээд их гоё санагддээ шүү дээ. Энэ тайзан дээр бас дуулж исэн болооч тэр их гоё их ойр байна. Тэгээд ахтаа бас энэ өдрийн мэндийг дахин хүргэе. За танаа соёлын төв бас хэдэн онд байгуулагдсан соёлын төв сайхан танилцуулаач. За та бүхэн ч гэсэн үү чинь мэндийг хүргэе. Тийш харъя. Яа манай соёлын төв нь анх 76-анд сангийн аж ахуй байгуулагдаад тэр үед Улаан Бодн нэртэй нэг кино хуваагчтай нэг эрхлэгчтэй анхны үйл ажиллагаа эхэлжсэн юм. А одоогийн энэ барилга ба 1986-анд баригдсан. А бүр одоо 10 жил дараа. Тий. 10 жилийн дараа Сэлэнг аймгийн барилга урсгалын контор гэж байсан. Тэднийхэн барьсан 86-анд ашиглалтанд орсон барилга баг. Тийм ээ. Тэ одоог бол манай соёлын төв маань 6 орон тоотой. Эрхлэгч Номисан хөгжмийн багш, бүжгийн багш, хэм багш. Орон нутгийн тахим ажилтан, үйлчлэгийн ажилтан гэж 6 орон тоотой ажиллаж байна. За жилдээ нэг 120-аас 130-40 арга хэмжээг зохион байгуулж нийтэд давхардан тоогоороо нэг 14,000 гаруй хүн та үйлчлдэг. Хөдөөгийн нэг баг, хоёр баг. Сумын төвийн нэг баг. Нэг 7 аж ахуй нэгжилтэд хөдөөгийн урлаг салбарыг үйлчлж ажилтдаг бид нэр. За манай орон нутгийн сумын хүн амын хүн ам мөн одоо сүүлийн үед их өссөн. Одоош нь 5300 хэдвэл. Тий, 5300 гарчаад. Гарчаад байна тий. Бид эдийг ирж ажиллаж хахад болдык 3000 тал байсан. Тийм байх тий. Тий. Энэ барилгыг барыг ашиглаж орч байгаа байг 2000 гэдэг юм хэлсэн баг. Тийм баг. Тэгэхээр тухайн нэг хүн амд нь тааруулаад байсан баг. Тий, тааруулж бийжсэн барилга баг. Одоо тэр чинь баг 2 дахин 2.5 дахин өдөр хүн амд өсөж байдаг. За соёлын арга хэмжээ зохион байгуулахаар заал маа жижигдэн үү? Жижигдэн шүү дээ. Яг хэдэн судалт юм бэ? Одоо энд доор нь өөрөө яг 200 хүний багтамжтай. За за за. Бид 11 онд дээр лож хийгээд дээрээ бол бараг 50-60 100-аа туулсуучаар. Тийм ээ. Дээрээ бас ингээд тэгээ одоо нэг 250 хүний судалттай гэдэг болоо. Боломжоор л ихсгээд байж байгаа тий. Тэгээ энэ ч нөгөө жижигэн заал болохоор нөгөө олон суудлаар чинь бас агааржуулах ямар болох вүлээ? Асуудлууд гарна шүү дээ. Танаа одоо Цагаануур суман дээр бол ер нь соёлын төв мэн одоо өргөтгөл магадгүй одоо соёлын төвийн одоо бүр том байр зайшгүй шаардлагатай л болж байна. Харин шаардлагатай болж байна. Тэгэхээр та админ ер нь хөөцөлдөх юм уу? Аа өргөтгөл хийх гэж хөөцөлдөж үзсэн. Аа. Аа тэг өргөтгөл хийх гэж хөөцөлд үзгэд зарим мэрэгчлэнүүд нь болохоор болохгүй юм байна гэдэг байгаа. Зарим нь болохоор болох юм байна. Хойшд ингээд сумгаж өргөтгөлж болох юм байна гэдэг. За за за. Тэгээ санал зөрөлдөөд өргөтгөлийнхаа ажлыг бол хийж чадаагүй. Аа. Энэ жилээс энэ сумын засаг дарга марга элдсаад байгаа. Болж өгвөл шин соёлын төв бэрдэх юм уу? Нэг мөсөн. Сүүлийн үеийн баригчаас шинэлэг соёлын төвөөс баримтлах юм уу гэдэг талаас нь санал бодлоо. Элдсаад аймгийн удирдлагууд их хурлын шатга элдсэж байгаа гэсэн. Тийм. Ер нь бол
Аливаа сум орнуудад бол соёл урлагийн байгууллагууд хамгийн чухал байгууллагын нэг нь бүхий л арга хэмжээнд дээр хурал зөвлөгөөн тий одоо хард иргэдээ соён гэрэл бүхий л ажил бол одоо энэ соёлын төвдөр явагддаг учраас бүхий л сумууд маань одоо ач холбогдол өгөн соёлын байгууллага бол их сайхан стандартын дагуу байх ёстой. За би ч одоо 200 гаруй сумаар явлаа шүү дээ. Энэ одоо 12 оноос хойшл ингээд тойроолын. Тэгээ зарим сум дээр очих би харамсдаг юм. Нин нүг ярих нэг өөрөө дуучин болоод тэрүү. Соёл спортын зохицбор төв гэдэг нэг юм байна. Спорт зал. Тэгээ нэг болонд нэг тайцсан. Тэгээ тэнцээ нэг спорт зал учраас мангар зүрээт. Амар зүрээт. Тийм шүү дээ одоо. Тэгээл дуу хатангуу. Тэгээл очиод нэг хүн очиод дуулан зав. Нөгөө нэг хөгжим фанограм дуучин хоёр ингээд бүр зөрөлдөөд өөрийгөө сонсохгүй үзэж байгаа хүмүүс бүр хаана байгаа гэдгээ мэдхгүй. Үр ийм солинт төвд маш их баригдсан. Энэ бол их буруу одоо бодлого байсан. Тэгээ тэрийг бол тохоохон үед нэг шүүмжилж исэн. Спорт зал тустай байх хэрэгтэй. Зард мөнгөө химнээд бүр альчих болж байгаа хгүй. А солинт төв бол бүр тустай. Өөрөө гоо сайхан соён гүйрүүлэх юм одоо тий гоё ордон гэдэг утгаараа бол тэрийг их гоёмсог хийх хэрэгтэй. Зүгээр нэг захиргааны байр шиг хийж болохгүй. Тийм болохгүй. Хуучин бид нар тий 50-ийд он, 60-ийд он ямар гоё чулуугаар тийм ээ соёлын төв хийдэг байлаа. Ийм эртний Ром, Грекийн ийм загвартай, баган магантай, бараг театр шиг тийм гоё ийм гуруулж орой моройтой ийм гоё урлагийн тийм гоё соёлын төв дээр үд хийдэг байж. Одоо орчин цагт бүр ийм хөгжмөр байхад. Тэгэхэд ингээд нэг сонин спорт зал шиг юм хийнгүүт. За энд спортын арга хэмжээ, урлагийн арга хэмжээгээ зохио хийгээд. Юу ч тэр сумыг зүгээр золионд гаргаж байгаа хэрэг. Тэгээ урлаг соёлоор үр хөвгүүд мэн хүмүүчгүй бол ирээдүйд том болоод тэр одоо би сэтгэлийн одоо тийм ээ ямар одоо характертай юм болох уу? Тэг эн чин урлаг соёл гэдэг мэн өөрөө хүнийг багаас нь хүмүүжүүлж байгаа шүү дээ. Урлагаар болон хөгжмөр. За тэгэл бусад маш олон зүйлээр хүмүүжүүлж шүү дээ. Энийг бол манай бүр төр засаг мэн маш одоо тийм бодлоор авч явах хэрэгтэй. Хазаар бас энэ одоо сүүлийн энэ жил бол соёлын яам байгуулагдлаа. Та бол маш их баярлж байгаа үстэй. Ах маань одоо соёлын эрхлэгчээр хэдэн жил 20 жил, 28 жил болчих. 28. Боо. 28 жилийн өмнө та чинь соёлын төвдөө бас ажиллаж байсан үгүй юу? Ажиллаж байсан. Юуны багш байсан. Хөгжмийн багш. Хөгжмийн багш. Тий. Эрхлэгч ажилласан. Тэгээ энэ чинь насаараа одоо энэ үн чингээ соёлын байгуулалтад ажиллалаа. Тэгээ нөгөө 90-р оны дараа бол бас хэцүүцэн тий. Тийш тийш. Хаалгаа барайлж байна. Хаалгаа барайлж байна. Бид чи одоо баруун мөрний гэх бол сайн мэдж байгаа. Цэлэнгэ аймгийн. Тий. 90-р оны үед бид чи тайзан дээр 100 тавьдсан. Зааланда том хоошин 100 тавьчих. Бараг тэр өртөө дэлтэл үзсэн. Тэгэл гал түлж байгаа л шинжилээ хийгээл тэмдэглэл. Тий. Тиймэрхүү арга хэмжээнүүд явдаг л байсан бид нар хийдэг л байсан. Тэр бол хэцүү цаг гэж. Одоо бол нэг юм сайхан болсон. Одоо тэгээд соёлын яамт болсон юм чи манай соёлын яамны одоо сайд одоо тэгээд сайд манаас энэ хөдөө орон нутгийнхаа соёлын байгууллагууд ялангуяа энэ стандартын бус баригдсан одоо тэр соёл спортын зохицолбор төвгээд байгаа тэр спорт заалаа спорт орны үйл ажиллагаанд явуулаад тусад нь одоо тэр сайх одоо миний яриад байгаа тэр нэг тэр гоо сайхны тэр гоё ордныг барих хэрэгтэй байхгүй зүгээр нэг юм нэг тий одоо юу гэдгийг одоо бас захиргаагаа муулаад ахалтай байж тийм ээ үгүй яг тэр шим нэг захиргааны барилгач нэг дөрүүлж нэг арай өөр байгаа даа шүү дээ а офисын барилга өөр шүү соёлын төв гэдэг нь өөрөө их гоё тийм гоё урлагтай байх хэрэгтэй байхгүй манайд чи үрд бүхмөх бүхий барилдаа хүртэл явагдчихлээ л дээ биз харин манайх чи 11 ахаа ингэ биэр ингэ 11 онд спортын зохицолбор бий спорт зохицолбор байгаад 590 үнийн судалтай тийш тэ одоо сая би ороод ирсэн тэр үл гоё ортон биш тэгээд одоо тэд чи бүх спортын арга хэмжээ болдог манай дээр болдгоо гэсэн бүх барилт марилт бүр боёо жижигхэн зааланд чи өөр барилтаан болоод аа ургацын баяр баяр болохоор чи эндэл барилт нь штэ тэгэн штэ цагаан сар ургацын баяр бол эндэл барилт барилтж л тэмдэгдэг байсан ах маань одоо тэгэл 90 оноос хойш ч одоо тэгэл яг энэ соёл юу цагаан нуурынхаа соёлын төвд одоо олон жил ажиллаа одоо бас энэ цагаан нуур сум бол одоо Сэлэнгэ аймгийн хэмжээнд бас их онцлог сум онцлог хүн ам ихтэй хүн амт өсцөө. Тэгээ гоё юм аа. Манайх одоо газар тариалан мал ажгүй те. Газар тариалангийн орно л та. Үр тариа их цаан тариалдаг. Ажгийн компаниуд мань их сайн ажилтгаатай. Ах одоо ингээл энэ 20 хэдэн жилийн хугацаанд
аймгийнхаа бус соёлын төв одоо нөгөө янз бүрийн арга хэмжээгэл зөндөө тойрон шүү дээ. Тойрол. Тэгэл нөгөө сумын хүн ам нөгөө цөөхөн байгаад идэг. Нэг 1000 гарын. За 1000 гарын ч мэдгүй. Ер нь 2000-аас дээш л багш шиг үн тий. 2000-аас дээш л. Тэгэл 2000 хүнтэй сумын өөр өгөөс тээ. Өөр хатгалал тэнцэж гутал гутал засвар алга. Хатгалал тэнцэж одоо нөгөө юунууд алга шүү дээ. Үсчин гээл байх байх чинь тий. Тэгэд одоо энэ 5000-аас дээш одоо хүн амтай сум дээр ирэнгүүд танаас бол баг бүх юм байгаа өс тээ. Гутал засвар хагдчихсан. Шүү юу харагдал тээ. Бүхэл юм байгаа. Үсчин байсан. Халуун ус байсан. За тэгэл янз бүрийн цэхүүд жижиг жижиг хөөрхөн тийм бизнесүүд байгаа даа. Хүн ам ихтэй учраас бас ингэ зах зээл эргэлдээд байгаа. Тэгэхээр энэ бас Монгол улс маань 330 суманд одоо баг хүн амтай одоо сумуудад яаж 5000-аас дээш хүн тэнцээ амьдруулах боломжийг одоо үүсгэх хэрэгтэй байхгүй. Тэнд одоо ажлын байрууд гаргад тимүү янз бүрийн бодлого хөшөөр хийгээд тэнд одоо 5-аас нэг 10000-ын хооронд одоо хүнтэй байхад бас шал болж байгаа байхгүй. Тэ? Ер нь тэгэл хөдөө гадаа ажиллах гэж нийгмийн баталгаа л шүү дээ. Нийгмийн баталгаа. Аа. Тэгээд залуучууд банд цалингаа голоод ерөөсөө хийж өгөө. Аа. Тэгээд нийг нэг үнийг хэлгээд одоо хөтэйгийн соёлын үүд чинь хөгжийн багшийн дутагдал асар их байна. Тийм шүү дээ. Одоо хөгжийн багштай сайхан мэрэгчтэй хөгжийн багшд ерөөсөө ирэхгүй. Одоо ингээд эн чинь соёл урлагийн их сургууль, за тэгээд одоо нөгөөх нь дүн дүн. Тийм, ингээд ер нь урлагийн сургуулиуд одоо улсын болон хувийн сургуулиуд байгаа шүү дээ. Тийм, тэгэхэд ч одоо эндээс маш олон залуучууд урлагийн мэрэгчлэр төгсөн гарч байна. Тэгээд энэ залуучууд маань гараа төгсч гараа мэрэгчлэр ажиллахгүй байхгүй. Ажиллахгүй. Мэдээж хэрэг одоо нийслэл Улаанбаатар хот хоттод тийм ээ дөрийн театр, бүх зэргийн чуулгач гэдэг юм уу. А үндэсний дуу юу лээ? Үндэсний урлагийн их театр энэ төрч одоо тэгэл бас нэг тодорхой хэмжээ даац байгаа шүү дээ. Тэр олон одоо төгсөгчнийг бол одоо шингээх арга байхгүй шүү. Тэгэхээр энэ одоо хэрэгцээтэйг орон төлөвөнд нь явуулах. А тэнд нөгөө таны хэлж байгаа нийгмийн баталгаагийн сайхан болох хэрэгтэй. Адаглал одоо юу гэдэг нь ажилсан жилийн 1.5 гарч байдаг юм ингээд бас тийм хөшүүргүүд байж болно шүү дээ. Ян зүрийн хөшүүргүүд ээж бол. Тана бас юу орон нутгийн судалгаатай хэмжих айтайх юм шүү дээ. Бисаа шагаад шарлаа их гоё юм байна. Тана танхимын ажилтан бас танилцуулах бах тийм. Тэгин тань манай ажилтан танилцуул. Ах минь бас энэ завшиныг ажиллаад гоё мэнчлээ төвшүүлэх үү. Та ингээд ийш арчльтай байна. Надлуураа бэлгэсрүү гараад. За ингээд нийт соёл урлагийн байгууллагад ажиллаж байсан үе үеийн ажилласад Ахмад Уран бүтээлчэд Чөлөө Дуран бүтээлчэд ардын авьяастан залуучууд та бүхэндээ соёл урлагийн байгууллагын бас баярын өдрийн мэндийг төшүүлье. Эдгээр өдөр тохиож байна. Тэгээ та бүгдийн бүгд урлагийн энгийн лам бурхан байна. Үргэлж живээн тэтгэж байх болтугай гэж хүсье. За орон нутгийн судлах танхим гэж байна. За бидний танхим их гоё юм байлээ. Энэ шиг орж сонирхъя тийм ээ. За сайн байна уу? Сайн байна уу? Орон нутгийн судлах танхимын ажилтан Халиун. Халиун гэж одоо бүсгүй байна. Танах чи их гоё танхимтай юм шүү дээ. Сайн. Манай үзэгчдэд энэ орон нутгаар танилцуулаа шүү дээ. За манай орон нутгийн судлах танхим нь анх 1990 онд Улаанбаатар хотдох нутгийн зөвлөл болон засаг даргатай хамтарч байгуулагдчихсан. Одоогийн байдлаар 351 үзмөр тавга. За. Ханаас эхлэх вэ? Орон нутгийн судлах танхим эхнээс нь тайлбарлах юм бол манай цагаан нар сумд амьдарч ирсэн одоо уугуул иргэд тэдгэрийн өрөөч зэнер одоо үүд эцгээ идэлж хэрэглэж ирсэн зүйлүүдийг ихэвчлэн танхим дурсгадаг байна. За эндээс харахад модон мөн одоо анжис байна. Айны бүгц цан хөл уу хэмчлэн энэ хийтийн ч болов. За. Хоёулаа жоохон яаж явахгүй бол би таны ярианыг ч хоцрох гээд тийш үү. За энд одоо оо энэ хийтийн чулуу гэж тий. За энэ болохоор 300 гаруй жилийн өмнө сочсон хийтийн чулуу үлдгэл чулуу байна. За энэ хаана идэх? Энэ одоо Монгол Улс одоо ой юм уу? Яс. Алчлаа. Сэлэн аймгийн цагаан нар сумын одоо 1-р багт орших нийтлэлд Номухан хийдэгш байдаг гэсэн. Одоо бас 300 гаруй жилийн өмнө 1863 онд тэгсэн хийдэг үлдгэлч болов. За энэ шиг бол одоо гар тэр энэ болохоор үр тариа бодо гэдэг гурил болгож хэрэглэж байгаа. Хэрэглэдэг байсан. Тийм ээ тий. Одоо энэ хөрүүн ингээд мод одоо яаж байгаа? Эргүүлж дүүс тий. Эргүүлж баталдаг. За мөн одоо өөдсөн баяр нэмэхгүй мөнгө одоо цагаан нар сумын уугуулт гэдэг нь өөр хэрэглэж байгаа юм уу? Гуйлын тогоо. Гоё юм. За энэ модон хандс бол одоо тий. Энэ хуучны төстэй тий.
Одоо бол цагаан урт бол ер нь бүр дээр үеэс л одоо тэгэл тариа тартил байсан шүү дээ. Газар тариалан гээ. Энэ их гоё одоо байна. За энэ цана биш шүү дээ. Тийм сумын цана. Аа. Тэр юу вэ? Ойлго тариа болоод бас бухалдаг байсан. Аа. Барьж байгаа бухалдаг байсан. Чи одоо нөгөө Христийн загалмай гэж харлаа шүү дээ. Харин тийм үү? Тийм мэддэг болохоор. Оо тийм үү? Хүл юм шүү дээ. Оо зөө зөө зөө. Үйсэн сатай. Одоо малын там байсан. За энэ одоо сумын уугуул бат хишгийн одоо музей төгс малын там гэж шүү дээ. Тэгээ яг харагдах ямар там байсан. Нөгөө зүгээр юм бүөр их юм. Амгийн там гэдэг л. Амгийн там. Оо тийм юм. Энэ тамны ч өөрсдөө нэштэй байл. Тийм байна. За. Энэ шиг юу одоо сумын уугуул ирэнг бийж тухайн хэрэглэж байсан үеийн биш 1940 он Германд үлдэрсэн биш. Оо Герман биш. Түүний одоо хүн бэлгэжсэн. За. За ингээд сумын уугуул ирэхэд өөрсдөө одоо хэрэглэж байсан модон хувийн үүсэн савтрыг ингэж хэмжээсэн байна. Хүчтэй зүйлтэй. За энэ шиг арах цахиур бүр танхимын цуглуул. Аа, эсвэл хүчтэй юм байна даа. За. За энэ шиг ч одоо юу гэнэ? Миний түрүүний ирсэн нэмж талд намуухай хийдэнтэй одоо зураг нь юм. Аа, за за. Тэгэхээр хуучны зураг нь тийм үү? Ажил амьдралыг харуулсан. За нийт төлөв намуухай дэвээ төрүүлсэн та 300 жил юм. Энэ бол өндөр гээгийн зам базрын хүү сарай дурч намуухай нь одоо аавынхаа ийм дурсахд зориулж өөрөх нь нэрээр одоо энэ хийдэг байгуулсан. Тэгэж нэгж төлөв намуухай хийдээ одоо сүүлчийн хөрлөлгөн манчин дурч хөрлөлгөн. 1921 онд төрөөд 3 настай та буюу 1924 онд одоо энэ хүү хийдэг залгарч байсан. Яс сүсгтэн болонд одоо зориулж цагаан нар сумын одоо 3 дахь баг ийш хойшоо энэ хүү одоо хийдэг гэж хэлсэн 2000 одоо нэг хэр 2002. За. Байш юу одоо Эрдэнэчин маань намсаа. Эрдэнэчин маань намсаа богдхан Монгол улсын одоо анхны засгийн газрын гишүүн мөн шүүх яамны одоо тэргүүн сан байсан. Нэг хөрөг зураг. Тийм ээ тий. Тусан зураг. Мөн одоо Эрдэнэчин намсаа өөр очих нар одоо төр үдэрдэжсэн бичсэн. За. За энэ шиг юу та цагаан нар сумын нутгийн бахархал гэдэг нь Монгол спорт зохицуулалтын гадаа хэсэг шүү дээ, тийм үү? Монгол хэсэг арслан боохот онцгой эмгэн сумын намзаа. Мөн дуган хайл. Түүхээс нь ярил. Түүхээс нь ярих юм бол Монгол улсын сэлэмгийн боохот хэмээх эмгэн сумын ганц нь болохоор 1922 онд улсын начин, 1924 онд Монгол улсын зан, 1933 онд Монгол улсын арслан цагтыг бүтэжсэн. Төшөөтхөн аймгийн одоо Эрдэг ангийн хошины хуур чимэх газар 1895 онд төвжсэн. Тэгээ мөн түүний одоо үр очинараас нөхө зургуудыг бүтээсэн. Нэг фото зургууд биш тийм яг жинхэнэ. За энэ хүмүүс болохоор ийм одоо царай зүстэй хүмүүс байж тийм ээ. За бас энэ 54 оны зураг шүү дээ. Ардын усгалын наадмаар болчихсон. Өндөр настай болсон үедээ. За ийм бас мундаг сайхан бүх ээжээ тийм ээ. За энэ одоо буган айлын. Бас их түүхтэй юм биш үү тийм ээ. За. За иш явах уу? Газарцсан болон энэ цагаанар сумд үүгдэг жимсүүд. Цагаанар сум кадастр зэрэг. За мөн цагаанар сумд ургадаг урмлууд их их цагаан үлдцэг хэмжлэн сүг 5 салаа их дээр ингээд багтаа. За бас ийм амтд байдаг юм тий. Цагаанар сумд өтэй тэр зэрлэг амтд байдаг бах тий. Гөрөөс бүгэн. За энд одоо бас төрөл бүрийн шавж биш. Монгол улсын одоо профессор Бэсгэн Данзан гэдэг нь одоо шинжлэх ухааны профессор байсан. Тэр хүн маань болохоор паразит судлалын лабораторид одоо 1924 онд бэлтгэж хийсэн шавжны цуглуулга гэж үлдээсэн баха. Танаас юм уу? Танаас юм уу? Аа зөв. За мөн манай сэлэн гүрэнд оршдог загаснууд эхнийхээс нь уршсан бол тул загас. Тул бай. Осетр. Ямар аа? Осетр. Бөх ийм сонинд загас үү? Хоёр дахь гот юм шиг юм. Сэнд бас хоёр аа. Тийм байх нь. Эсвэл аим шиг юм байна. Эй ой.
Зурхаа загас. Зурхаа. Гутаар загас. Цэлэг мөрөнд оршдог загас надад. Гэтэ сонин загас шүү дээ. Зөө зөө гоё юм ээ. Хөөх энэ ч дээ. Сэлэн. Батлан хамгийн яамаас 2014 онд цэлэг эми цагаан нар сумын 100 жил 90 жил болж байгаад хэлжсэн юм сэлник. Хөшөөч генерал Алтан гэрлийн. Утсан. Тэгсэн хөвцөс. Бүгднайдх Монгол ордын хөшөөч генерал Төгч Аваа Алтан гэрл. А ийм. Цэргийн ямны ард талыг өдөртөх газрын нэрийг бичгийн дарга бас байнамаа. Бас танаас юм тий. Тий, танаас юм. За одоо хөдөө аж ахуйтай бол салшгүй болох шүү дээ, тийм ээ? Танаас юм. За одоо тэгэл Тухан хан гэдэг компани биш. Гацуурт. А Гацуурт компани үйл ажиллагааны зургаас байна. За Гацуурт компани бол одоо цагаан нор сум дээр бол маш их талба дээр үр тариа бодод тарьж байгаа. За энэ бас шилмэл үйлдвэрүүд шүү дээ. Чимцэн мал шүү. Ханга үйлдвэр. Цагаан нор сум нөр ханга үйлдвэр хүнийг үжилдэг сум байхгүй юу? Өө цаа цаа. Тэгээд тэрхүү одоо нөр ажил бүтээл дээр нөхөн медалуудыг авчихсан. Ийм медалуудыг одоо ханга үйлдвэр хань уу? А ханга үйлдвэр хань мэн аль а энэ нь тий. Тэр үү? Ийм хань юм шүү тийм ээ. Ийм мундаг ханаас үржүүлж исэн байна. Зя. Зя. Монгол улсын анхны хөшөөч генерал 9 хүн гэдэг юмсэн. Тэрхүү 9 хүний нэг улга сүүрэн болдгоо. Цэргийн явын ард талыг харуулсан өдөртх дарга ус юм байна. Төвний хүрэг зураг болон төвний идэл чирэлжсэн радио. Хөөх энэ ямар гараа? Дуурал цагт 1930-аад байна. Россия 301 гэсэн радио. Зя энд одоо алтартнууд юм. Өөрийн ажил бүтээлээр одоо Монгол Улсын хөдөлмөрийн баатар цолурсан гавьяд механик жуулж гавьяд малчид гэм одоо гавьяд цолтон өгсөн хүмүүс нэгэд дурсан санагддаг баа. Тийм ээ тий. За ийм мундаг хөдөлмөрийн баатарууд төрөн гарсан байдаг юм бай. За гавьяатууд бол ихтэй юм байна тий. За гэхдээ ийм саа. Үнэн үнэн таньжтэй гавьяас ондог онд гавьяатууд байна. Гавьяат бас гавьяат энэ гавьяат механик. Ихэвчлэн гавьяат механикч болгоч гэдэг. Газар тариал. Газар тариал нь услах тийм. За энэ бас аврах цол хүрсэн малчид тариал амжтдаг. Тийм байна даа. Хүчний үнэ сайхан зургууд шүү дээ. Аваргууд ийм хүмүүс төрөн гарчээ. Тийә. За, Наримтал сангийн аж ахуй гүйж дээр үг гэдэг гэсэн. Наримтал сангийн аж ахуйн барилгыг одоо хүлээлцэж өгөхөд хэлэлт дурсгалын зөв бэлгэлгэрүүлж энэ төлхөрийг бэлгэлжсэн байна. За, энэ сангийн аж ахуйг одоо барьж байгуулад энэ төлхөрийг бэлгэлжсэн юм байна. Энэ орсууд л барьжсэн юм шүү дээ, тийм. Тийм. За, манай цагаан нисэнийг тэмдэгнүүд байна. За айн өдр гаргасан тэмдгүүд байна тийм ээ. Тэмдэг нь усын арга дүнд хэрэг бүтээдэлж таа. Усын арга дүнд. Тийм ээ. 2014 онд. За ийм сайхан тэмдгүүдийг гаргасан юм байна. За. Ишгэ. Тас. Дархан дурсах хүмүүс. Хөдөлсөн сайхан хүмүүс. Дархан мэрэгтэн спортын мастер байна. Мөн эрүүл мэндийн яамын сайд асан. Дүүцэн сайд хөдөө аж ахуйн яамын сайд асан гэх мэтлэн. Алтартаас хүүхдийн зохиолч Монгол улсын одоо зохиолч гэдэг. За тэгэхээр. За ерөөхдөө энэ цагаан нор сумын орон нутг судлах танхим бол их гоё айтайхан цэвэрхэн гоё байдаг юм байна. Бас их ойлгомжтой нутаг орныхоо одоо хүүхдүүх тэгээд амьдралын онцлогтой хамааралтай бүхий л одоо зүйлс алдар суртангуудынх нь одоо зург хөрөг ингээд бүх юм тавигдсан. Ийм сайхан одоо орон нутгийн судлах танхим байдаг юм байна. Ингээд халиуна одоо баярлаа. Баярлаа. За бас өөртөө нэг сайхан боломж бол энэ завшааныг ашиглаад бас сайхан найс нөхдөдөө ахトゥ төрөл төрөсөдөө бас энэ сайхан нэвтрүүлэх харах үеийн мэдлэгийг яг ажлынхаа байран дээрээ сүргээч тийм ээ. За
За хамгийн сайртай аав ээжтэй болон ахтай ихтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Манай ах одоо хотод амьдардаг, ихч мань Эрдэнэтэд амьдарч байна. Тэгээ ах их чагт хайртай шүү. Энэ өдрийн мэндийг хүргэе. Удах уулзнаа. Аав ээжтэй бас өсөж өнгөлөгсөнд баярлалаа гэж хэлээ.